4층 호구들 힘들때 BSB 엑스포 2014 삼성인 зүрхт Apple Galaxy S11 гинт Sony-гийн зүрхт Green Theater Toshiba-гийн зүрхт угаалгын машин хөрөгч Apple тоос сөрөгч харин компьютер Apple гар утас зөөврийн хард билгэж байна. Монголын шилдэг банкуд ердөө 1.5% хүүтэй зээлийг газар дээр нь олгоно. Тусгаар тогтнолын талбайд ердөө 7 хоног.